За үзэгчдээ Баян Дун сумын бас нэгэн ойдлын цехийн үйл ажиллагаатай танилцъя хүрээд ирлээ. Дуурсагчя. За. За үзэгчдээ тэгэхээр бид бүхэн Дорнот аймгийн Баян Дун сумаас гараад одоо Дашин Балбар сумыг одоо зорин явж байна. Сайнгээд сумдаа сайхан амьдрын уриалгаар Монгол баатарчдын хүлэм байна. Монгол орны бүх сумаар явж хүн ардын айж амьдрал, байгаль орчин, ёс зайшил түүх ямар байгааг одоо харуулах үүднээс ийм сайхан нэвтрүүлгийг санаачлан эхлүүлсэн байгаа. Ингээд 5-р сарда наран ургах зүг болох одоо тусгаар тогтнолын үлгийн нутаг Дорнот аймгаас эхэлсэн. Ингээд 5-р сарын 1-ээс эхлүүлэн одоо Хэрлэн сумаас эхэлж за ингээд наашаага Сэрэглэн сум, Цагаан овоо, Баян уул, Баян дун за ингээд Даш Балбар суманд хүрэлцэн ирлээ. За ингээд маргаашнаас манай нэвтрүүлгийн хамт олон танаа сайхан сумын тухай сонирхолтой сайхан нэвтрүүлгийг бэлдэх болно. За нэгэнт би өөрөө бас дуучин Тэйкоп хамтлагийн ахлагч. За ийм уран бүтээлч хүн гэдэг утгаараа бас оцсон сумын ард иргэдэд бас өөрийнхөө сайхан аядуу өргөж үн төлбөргүй сайхан бэлэг барьяа гэсэн ийм зорилгыг агуулсан байгаа. Ингээд өнөөдрийн бяцхан хэмжээний сайхан тоглолтоо та хүндээ сонирхуулъя.
Монгол Баатарч нэвтрүүлэг маань одоо Дорнот аймгийн Даш Балбар суманд хүрэлцэн ирсэн байна. За тэгээд манай энэ удаагийн нэвтрүүлэг маань сумандаа сайхан амьдрий гэдэг уриалгыг дэвшүүлэн Монгол орныхоо бүх сумаар тойрж байгаа билээ. За ингээд Даш Балбар суманд бас хүрэлцэн ирлээ. Өнөөдөр бол 2014 оны 5-р сарын 11-ний өдөр байгаа. За тэгээд Даш Балбар сумыг бол сая энэ жилийн хувьд улсын тэргүүний сум болсон гэж сонссон. Тэгэхээр одоо яг хөө ингээд би бол анх удаа ирж байна. Ингээд харахад бол ер нь бүх зүйл сайхан зэгцтэй, замбраатай, их цэвэрхэн, их сайхан сум байна. За тэгээд нэвтрүүлгээ хамгийн эхлээд би яг энэ сумын одоо удирдлагын байрны өмнө байдаг энэ цэцэрлэгт хүрээлэн дээрээс бас нэвтрүүлгээ эхлүүлж байна. Тэгэхээр энэ хүү бас сайхан одоо бурэ зон олны бас сайхан хүндэлж биширдэг нэгэн сайхан ихийн хөшөөний дэргэд одоо зогсож байна л да. Ингээд бас надтай хамт одоо өнөөдрийн энэ сайхан аяллалыг маань хөтлөхөөр одоо манай сумын бас орлогч дарга маань бас хамт зогсож байгаа. Ингээд орлогч дарга маань бас өөрийгөө давчхан танилцуулаач тийм ээ. Бид бүхний зогсож байгаа энэ хүү цэцэрлэгт хүрээлэн байна бас ямар учиртай цэцэрлэгт хүрээлэн бэ тийм ээ. За намайг сумдэж аа гэдэг. Сумын хэсэг дарга орлогч. Шилтэй. За энэ бидний одоо байж байгаа газар бол Хун хатан ижигээд цэцэрлэгт хүрээлэн байгаа. За энэ одоо гол Хун хатан ижигний мал хөшөө. Нэг өмнө бид нар зогсож байна. Тэгээ энэ дотор бол тойроод урядуудын 8 омог байж байгаа. Омгийн багнууд бас байж байгаа. Бүгд ихэнх Монгол ишгэл бишээтэй нэрнүүд нь байж байна. Бодонгууд гэж хэлэлцэнд байж байгаа шээтэй. Тэгээ хойдлаараа юуны хаалгатай бас бэлэгдлийн хаалгатай хойдтал та. А тэгээ энэ цэцэрлэгт хүрээлэн дотор бол бас шүү. Асын харагч байна. Асын харагч байна. За тэнд бас хилэмгдэгсдийн бас хөшөө байгаа тэнд дотор бас. Манай сумаас их юм бол тэр 37 оны их хилэмгдүүлэлтэнд 237 хүн хилэмгдсэн. Хилэмгдээ сагаатс нь бол 237. Тэрнээс олон хүн хилэмгдсэн байдаг. Тэгээд хилэмгдэгчдийнхээ гэгээн дурсахад зориулж бас тэднийхээ нэрийг овог нэртэй биш хүнд төлөвлөж бас тэнд тавьсан байгаа. За энд мөн манай зориг гэдэг байгаа таа хүмүүс мэдэж байгаа нэрт одоо олсторч зоригийн бас үлгэр сум а энэ хүний маань бас одоо зориулсан цэцэрлэгт хүрээлэн бас энэ дотор бас хийгдгий тендер энэ төрн зарлагдсан одоо хараахан ажиллана эхлэв гэн тэгээ хийгдэх баха. Тэгээ ер нь манай бүрээ зөө олон мэн бас хун шоу гих сайхан билэгддгийм юм шиг байгаа тий. Тий. Бүрээдч нөгөө хун шоунаас гаралтай гэж үздэг. Аха. Тэгээ домог байдаг. Хун шоунаас гаралтай гэж үздэг учраас энэ бас хун шоу хатан ижигээ их хунгийн далуу шиг бас ардалт нь билэгдсэн зарлсан. Өшөө төрөлд харагдчихжээ. Тэгээ би бас анзаарлаа л та ингээд бас нэлээ олон сумаар тойрж явж гин. Танаа сум ер нь бас их юу гэдэг юм зарим газрууд их сайхан одоо юу гэдэг ингээд цэвтлээ тий. Ингээ хурцлт хийцэн ингээ харагдаж байна л та. Ер нь одоо ингээ бас сумын төвийн уртлын төв талбай хэдл ингээ цэвтэлч гисэн. Одоо энэ цэцэрлэгт хүрээлэн хэдл бас ингээ тий өөр ин гисэн сайхан ингээ явгуун явах юм өнгөт хавтангаар хучаад өгч гисэн тий. Бас иймэрхүү ажлуудыг нилээ хийсэн юм а да. Аа тий тогшилтын ажлыг бол ер нь 2009 оноос хойш л эрсэмтэй хийж байгаа. Аа. Бүтээн байгуулалтын бол тогшилтын ажлууд их хийж байгаа. За тэгвэл бүгдээрээ одоо тэр хөшөөл очиж үзэх үү? За тэгье те. Бас их сайхан зулцсан сайхан моддыг бол тарьж өгсөн юм ба штэ. Энэхүү цэсэр түрээлэн бас ингээ харахад шинэхэн. Дандаа одоо жижигхэн сайхан мод тарьц. Одоо эдгээр мод манаас дахиад нэг 10-20 жилийн дараа сайхан том мод болно штэ, тийм ээ. Энэ хуучин бас их том модтай байж байгаа нөгөө том моднуудын нэг авчихсан сураг байна штэ. Тэр одоо яагаад авчихсан юм бэ? А тэр ургалт нь зогссон гэж үзэл авсан да манай мэрэгчлэгтэнгүүд л. Тэгээ одоо шинээр мод тарьж байгаа. Энэ дээр ихэд одоо 1000 гаруй мод шинээр нэмж тариад байсан л да. Аа. Ургалт
гаргаад хэдэн жилийн дараа гоё болох байх уу. За тэгэхээр үзэгчдээ миний яг хилсэнчлэн одоо бас энэ хүү хилмэгсдийн хөшөөний өмнөх талбайг бол ингээд бас сайхан хувчиж сэнтэлсэн байна. За тэгэхээр Даш Болбор сумаас улс төрийн хис хэрэгт хилмэгсдийн гэгэн дурсах зориулваа гэд. За 2012 онд бас иргэдийн төлөөлөгчдийн хурлын хамт олон за зас дарганы тамгын газар ингээд энэ хүү дурсахлын ханыг осгосон байна. За тэгээд яг энэ 37 оны одоо их хилмэгдүүлэлт бол бас бурай зон олны бол нилээдгүй их хэмжээгээр бол хамарсан дандаа бурай зон олны одоо мундаг мундаг боловсралтай сэхэт хүмүүс бол маш ихээр одоо хамрагдчихсэн тий. Тэгээ одоо тэрхүү гашуун одоо түүхийг бас хизээж битий мартаарай. Дахиж энэ түүх битий татагдаасай гэсэн үгнээс бас яг энэ хүү дурсахлын самбарыг бол бас байршуулсан байна тий. Энд дэр бүх сагаатсан хүмүүсийн маань бүх авг нэртэйгээ ингэж байж байгаа. Аа. Яг 237 хүн нэр байгаа энэ дэр. Тэгээд жишээлбэл миний одоо аавын минь өвөө гэл энэ одоо байж байгаа шүү дээ. Ээжийн маань одоо бас нагцсан нас хилмэгцсэн байж байгаа шүү дээ гэл. Миний одоо аав ээж хоёрд хоёуланд нас тийм тохиолдсон байх шүү дээ. Бүх л одоо ер нь сумын маань бүхэл хүмүүс хилмэгжсэн байгаа л даа. Энэ бас хөшөөний маань энэ юу загвар бас их сонио харагдаад байна л. Яг ингээд ингээ хаан байсан яг энэ ч нэг юм нүх гараад ирцэн. Тэгээ энэ бас ямар бэлгэдэлтэй байсан юм болоо. Тэгээ ямар учир утгатай бас ингэж хийсэн юм бол тээ. Энэ бол нөгөө төв музейн орталт байдаг их загвар байгаа штэ. А тий. Тэрийг тэрнтэй адилхан болгосон байгаа гэсэн байдлаар. Эндээс үүдээ санаа авч яасан. Тэгээ гол нь бол нөгөө бүтэн байсан юм ийм нүхтэй болгосон гэсэн л тийм санаа. Үний сэтгэл зүрхч гэдэг юм уу. Олон байсан хүмүүсийг бүгдийг хилэмдүүлсэн гэдэг л хаалгаараа юм байлаа. Илэг бүтэн байсан бол одоо ингээл тий. Одоо нэг их хэсгийг ингээл аваа ичсэн байж тий. Гэсэн л гол санаа юм блэ тэр. Тэрнтэйгэл хөвөлдөж. За. За за тэгээд бас их сайхан цэцэрлэгт хүрээлэн байна. Одоо бол дахиж нэмж мод тарагдана гэж байгаа. Хуучин том том байсан модыг аваа ичсэн одоо яаж байгаа чи нөгөө буруу ургаад байна гэх тийм ээ. Тэгээ ургалт нь яг зогссон гэж бол асуу л да. Тэгээд одоо бол шинээр мод тариал. За тэр зүүн талтай сайхан хүүхдийн асан аргачтай. Асан харагчтай. Асан аргачтай сум ер нь цөөхөн баха. Сөөхөн дээ. А бас ганц нэг байдаг л бах тийм ээ. Байдаг л юм тийм. Сайн намайг явж явах хугацаанд асан аргач харагдаж байгаагүй. Тэр бол манай Даш Болбор суманд бол сайхан хүүхэд багчуу сайхан нарлаж тоглох юм сайхан талбайтай. За ингээд өвд хөгшөд сайхан налаага суух юм сандалтай. За тэгээ бурад зон олны бас өвд дээц болох одоо овгуудын бас сайхан дурслууд ингээд тавьчихсан тийм ээ. Сумын амьдрал сайхан. Хей, за яста орд. Хүүхдийн паркд дээр тоглоагүй гоё юм шүү. Асын аргач дээр суугаад Даш Болбор сумыгаа дээрээс нэг хараад гоё харагдаж байна. Бас манай Даш Болбор сумын бас арт иргэд мэн их сайхан одоо тоглоомыг бас өр хүүхдүүдэд зориулж бас ингэж хийж өгсөн байна. За тэгээ зуны дэлгэр сагт бол хүүхд багчууд эндээсээ Асан аргач нэрээ сууж тоглоод энэгээр сайхан өвөл төгшөлтөн сайхан надад суугаад их л гоё юм да. Тэгээд эрүүл цэвэр агаарт ер нь суманд ингэж амьдрах чинь их сайхан байдаг юм байна шүү дээ. Өнөөдөр бол 5 дугаар сарын 11-ний өдөр байгаа. Гадаа бас их гоё байна. Бүөр актер халуун биш. Бас их айтайхан өдөр байна. За өчтөр бол бас ойрд ороагүй хурд тундас бороо бол бас
энэ Дорнотой аймгийн зарим сумдаар тийм ээ Баяндун, Даш Балбар за тэгээд зарим сумдаар бол сайхан бороо орсон байгаа. За тэгээд манай нэвтрүүлэг маань бас хур бороо дагуулаад ерөөсө Дорнотой аймгийнхаа сайхан сумдаар аялж байна. Энэ их гоё алсын харгч вэ нөө? Ер нь тэгээд бас нилээ өндөрт гардаг. Зочингийн чиндэ илгэмсэн таны үнэ газар сайгүй түүгэн дэлгэрхэд таван хошо мал сүргэн налайда бидний Монгол миний Монгол жаргалтай их орондо бид хайртай. За үзэгчдээ тэгэхээр бид бүхэн бас нэгэн үзүүлэн самбарын дэргэд зогсож байна. Тэгэхээр энэхүү самбар маань Даш Балбар сумын хөгжлийн зорилго гэж байна. Тэгэхээр бас их сайхан зорилгуудыг бол манай Даш Балбар сумын ард иргэд маань өдөрлгүүд маань тавьж байгаа юм тий. Энэ одоо ямар учиртай зорилт тавиад байна? Шинэ сум төслөгээд явж байгаа. Аха. Хэрэгжиж явж байгаа. Энэ шинэ сум төсөлд хамрагдах ийм зорилготой. Ер нь бол сумаа бас арай өөрөөр ингэж хөгжүүлъя гэдэг тийм зорилго тавьж байгаа. Тэгэхээр одоо манай Монгол улсын маань одоо зарим сумдууд бол тий, жишээлбэл жишээлхэм бол одоо Баян-Онгор аймгийн Баянлаг сум гээл тий. Бас их гоё одоо бүх юм нэг доороо зогц. Ерөөсө бүх одоо зүйл нь хангагдсан юм лайхан сум болоод байгаа шүү. Яг түүнтэй адилхан манай Даш Балбар сумын маань арт иргэд маань яг бас тийм сайхан орчин үеийн одоо бүх зүйл холбогдсон тийм ээ. Тийм сайхан сумтай болохыг ер нь зорж ажиллаж байгаа юм байна да. Тэгээ энэ дээр байгаа тэр танилцуулах самбарууд байж байгаа. Хойдлоор яаж байгаа. Энэ дээр бол манай сум дээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийн дандаа танилцуулга байгаа. Одоо энэ дээр тэр энд харагдаж байгаа юм бол эрүүл сумд идэх хөтөлбөр зорилго зорилтууд байж ах шигтэй. За тэгээд өрхийн хөгжлийг дэмжих сан, жижиг дунд үйлдвэр, за тэгээд хийж байгаа ажлуудын манд дондоо танилцуулгууд байж байгаа. Сайхан гэрэлтүүлгийг бол шийдэж өгсөн байна тийм. Энэ замын одоо хажуугар бол гэрлийн шон. За ингээл ийшгаа бас ийшгаа ингээл маш их гэрлийн шон тавьж өгсөн. Ер нь нэгэн дэх үед бол ингээл сумын төвхөр нэг пат харахул байдаг гэсэн шүү дээ. Дондоо замын гэрэлтүүлэг. Одоо бас хороолын дундуур бас явган гэрэлтүүлэг тавих бас өөтэй байгаа. Энэ жил бас шинээр нэмэгдэж тавигдана. Одоо байгаа нь бол замын гэрэлтүүлгүүд дандаа байна. Энэ бол нэг 60 гаруй гэрэлээ баг шүү. Урагшаага тэр урд доороо байна. Баруун тишээ баруун хойд доо гээд борон дөр хороол гээд тийшээгээ бас 30 гэрэл. Бидний Монгол миний Монгол жаргалтай их орондо бид хайртай бидний Монгол миний Монгол. За үзэгчдээ тэгэхээр манай Даш Балбар сумын бас яг дэргэд ийм залуус талбай гэдэг ийм сайхан төв талбай нь байдаг юм байна. А түрүүн таа хүнд хэлчихсэн тийм ээ. Ингээд сайхан центр хувчаад өгчихсөн. За энэ талбай дээр хэл одоо манай Даш Балбар сумын хүүхэд багчууд маань яг надтай адилхан ингээд дугуунаал сайхан зугаалаа тийм ээ. Бас их сайхан сандлууд ингээд тавиад өгчихсөн. Ер нь бол бас миний бодлоор сумын төвийн бас энэ талбай яг иймэрхүү тогтцолтой талбай бол бас их цөөхөн баха. Тэгээ манай Даш Балбар сум маань бас 2014 оны Улсын тэргүүний сумаар шалгарсан байгаа. За тэгээ ийм сайхан бас төв талбайтай юм байна. Залуус талбай гэдэг нэртэй. За тэгээд энэхүү хөөрхөн жижигхэн тайз байна. Энэ тайзн дээрээс одоо бас янз бүрийн арга хэмжээ, янз бүрийн одоо тоглолт болон бусад арга хэмжээндийг зохион байгуулдаг. Ингээд сайхан ийм төв талбай нэм сайхан гэрэлтүүлэгтэй ийм сайхан талбай байна. За Даш Балбар суманд бол үүрэн телефоны одоо усны компаниуд гэх юм бол Skytel
байдгийн байна. Mobicom байгаа те. Unitel байгаа юу? Unitel байгаа, G-Mobile. G-Mobile багхгүй те. А ер нь бол Skytel, Mobicom, Unitel гэсэн гурван одоо сүлжээ бол Даш Балбар сум дээр барьдаг. G-Mobile хараахан орж ирэх байгаа юм байна. Ер нь ингээд Даш ба юу? Дорнтой аймгийн ингээд сумдуудаар явж хахад за ихэвчлэн Mobicom-ийн одоо юу бол сүлжээ бол их байна. А зарим сумдор Skytel-ийн сүлжээ бол байхгүй, Unitel байхгүй. Ерхдөө Mobicom-ийн сүлжээ давнгаа байдгийн болоо да. За бас үзэг сав хүндээ сонирм байх болов гэсэн үүднээс бас оцсон сум болгоно те ямар уцны сүлжээ барьдаг талаар бас тав хүндээ тухай тухай сумаас нь бас мэдээл хүргэж ийж бодож байна. За ямар ч манай залуус талбай их сайхан талбай байна шүү. Тэгээ. Жаргалтай. Их орондо бит хайртай. Бидний Монгол, миний Монгол жаргалтай. Их орон Осинцаа. За Дорнтой аймгийн Даш Балбар сумаараа сайхан дугуй айлд хийж байна. За ийшээ баруун тишээ сайхан сүм байдаг гэж энэ одоо сүм хийд. Энэхүү сүм рүү очиж үзье. За мөн одоо залуус хороолт гэж их сайхан аймгийнхаа юу сумынхаа залуучдыг дэмжсэн сайхан тийм хороолтыг бол бас байгуулсан гэсэн. Тэгэхээр энэ залуус хороолт гэдгийг бас очиж үзье аа. За ингээд эрүүл цэвэр агаар дугуугаар аялах сайхан байна шүү. Монголд үйлдвэрсэн Attila брэндийн дугуугаа унаал. Монгол орныхаа бүх сумаар тойрондоо уралдах уу. Их орондоо бид хайртай. Бидний Монгол, миний Монгол жаргалтай. А энэ хүү одоо хороолыг залуус хороол гэж нэрлэж байгаа. Даш Балбар суман дээр бас гандан балбарлан хийд гэж одоо ийм сайхан хийд бас үйл ажиллагаа явуулдаг юм байна. За тэгээд нутгийн одоо сүсгэн олны хандвар энэ хүү хийдэг босгосон гэж байна. Даш Балбар сумын орон нутгийн судлах музейн яг үүдэн дээр зогсож байна. За тэгээд Даш Балбар сумын бас орон нутгийн судлах музейг бас их сайхан олон үзэмлэгтэй гэж сонссон. За бүгдээ хамтдаа орж бас сайхан энэхүү сумын үүх түүхтэй сайн танилцъя. Сумын дээр амьдрах сайхан.